алтан наран зоон дээр нь хөөрсөн хинти ханы нуруу алмын саран мандал дээр нь хөвсөн хэрлэн мөрний урсгал ардын нэгдэл хаяа тэлэн хөгжсөн хэдэн зуун хөндий аглаг хангай хээр тал хосолсон хинти сайхан нутаг минь хүн нь найрсаг гэж дуунд орсон хүлэг нь хурдан гэж цууд гарсан төрийн одон аймгийг нь милааж гялалтсан төмөн олон алдрыг нь нүргэж михийсэн аймаг уулын адилхан нэр нэгтэй авраг сайчуудын үлгий хан хинти манайхаа Иинхүү сар шинийн босгон дээр эхэзэн Чингис хааны гал голомтыг сахин сууж эдүүгээ цагийн түүхийг бүтээж яваа хан хинти нутгийн зон олны төлөөллүүд нэвтрүүлгийн маань зочин хоймарт заларсан байна.
төрүүлгийн маань зочин хоймор төрүүлсэн ирсэн хан энэ нутгийн хаан эрхэм сайхан одоо зочтой тааландаа танилцуулъя. Монгол улсын их хурлын гишүүн, Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын дархан авраг Бадманин Бөөгийн Бат Эрдэнэ. Хинтэй аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Ламын Батцайхан. Хинтэй аймгийн засаг дарга Наван Самдангийн Ам Бямба. За хинтэй аймгийн засаг даргын орлогч Ган Төмрийн Хэрлэн Чулуун. Монгол улсын байгаль орчны гавьяат ажилтан Үдэйчхүн хааны доктор. За хинтэй аймгийн одоо засаг даргаар ажиллаж байсан Зэдэн Дамбын Балдан Дорж. Аймгийн засаг даргасан Самдангийн Чимэд Цэрэн. Монгол улсын арслан Энг Төгсийн Оюун Бол. Хинтэй аймгийн Цэцэн хааны хүлэг холбооны тэргүүн Намсраа Аринцэнгийн Санжаа Дорж. Хам Бүргэд хаан компани захирал Чинбатын Наран Туя. Монгол улсын гавьяач үжигчин дуучин Санжаагийн Нансалма. Хинтэй аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Сэддийн Батэрдэн. Монгол улсын хөдөлмөрийн баатар Гомб Цэрэнгийн Сампл. Монгол улсын хүний гавьяа тэмч Жамблын Батхуйг. Аймгийн арслан Даваа Сүрэнгийн Аз Заяа нар хүрэлцэн ирсэн байна. За нэвтрүүлгийн маань баруун хоймрт манай хан энэ нутгийн зон олны одоо эрхэм сайхан одоо төлөөлөл бас хүрэлцэн ирснийг дуулахад таатай байна. За ингээд Монгол төмний мэд нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн эрхэм зочдынхаа төрөнд Хинтэй аймгийн засаг дарга Гам Бямбыг зон олондоо хандаж мэдчилгээ дэвшүүлж өнгөрч байгаа одоо нохоо жилийн ажил үйлсэн амжилтаас бас дурдна уу гэж хүсье. За баярлалаа. Улран одож байгаа тийм үйлчлэгт нохоо жилд Хинтэй аймгийн маань төсөв анх удаага 60 тэрбум төгрөг зурж 62.6 тэрбум төгрөгийн төсөвтэй болсон. Юуны өмнө энэ улран одож байгаа нохоо жилд ер нь манай Хинтэй аймгийн хэмжээнд 50 орчим тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил өрнөсөн. Мөн 2 оны зааг дээр бид олон байгууллагуудынхаа шинэ барилгуудыг хүлээж авлаад зүүн чиглэл рүүгээ Эзэн Чингисийн өлгийн нутг руу чиглэсэн замаа эхлүүлнэ. Бас сарын өмнө гарын үсэг зурсан Азийн хөгжлийн банктай 4 сая доллар буюу 10 гаруй тэрбум төгрөгийн цэвэрлэх байгууламжийн бүтээн байгуулалтын ажил бас энэ жил мань өрнөн. За мөн дээрэс нь аймгийн төв дээр Дэлхийн банкны эрчим хүчний бас 7-8 тэрбум төгрөгийн бас томоохон хөтөлбөр эхлэх гэж байна. Хангантайчүүддээ нийт телевиз үзэгч ард иргэддээ сар шинийн мэнд дэвшүүлж хотлоороо эрүүлэнх амжилт бүтээлээр дүүрэн байхын үзэлтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. За ерөөл батар шуултга хүрээ. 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 За нэвтрүүлгийн маань зочин хоймрт өргөдөн ирсэн Монгол улсын их хурлын гишүүн Батэрдэн таныг өнгөрч байгаа одоо нохоо жилийн ажил үйлсэн амжилтаас бас дурдна уу гэж хүсье. За та бүхэнд сар шинийн баярын сайхан мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхэн маань сар шиндээ өргөн төмнөөрөө сайхан шинэлцгээж байна уу. Тэгээ энэ улиран одож байгаа хуучин ам маань бидэнд ивэл хайраа өгсөн Монгол төмөн урагшаа хэж дэвшсэн ийм сайхан жил байлаа. Тэгээ морилон ирж байгаа энэ гахай жилд бас бид өмнөө тавьсан зорилгоо хэрэгжүүлсэн хүн болгон ажил үйлсэн өөдрөг эрүүлэнг айл өхөнд аз жаргал бэлгсэн сайхан жил болно гэж ингэж одоо итгэж найж байна. Ингээд Монгол төмөн минь энэ сайхан морилон ирж байгаа шинэ жилдээ бүгдээрээ сайхан шинэлцгээж ажил үйлснийх өдрөг бүгдээрээ эрүүлэнг аз жаргалаар бэлхэж байхын сайхан эрүүлийг өргөн дэвшүүлье. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлцгээгээрэй. За. Монгол улсын аялал жуулчлалын одоо тулгуур бүс болохоор одоо хөгжиж байгаа аймгийн нэг бол манай хан энэ аймаг байгаа. Ингээд дэлгэцэнд одоо анхаарал хандуулна уу? Талын язгууртан монголчуудын талцал хуваагдлыг нэгтгэж дэлхийг иргшээх, орших, эс орших хин төлөөх их үйл овмих бэр чадлаар бус андгайманда багтах жудагт монгол ирчүүдийн үл эмдрэлцэх андлал энэ жудагт цадиг дор буй болжээ. Амин зууны тэртээд 8 шаргаалдан явахтаа Махуу баяны хөвгүн хүлэг боорчтой анд барилдсан
нөхөрлийн агуу түүх зуунаас зуунд дамжиж домогт хөхүүрийн хөндийгөөс таныг дуудаж байна. Орч андлалын өргөө цогцолбор. Монгол төвний мэнд нэвтрүүлэг маань цагаан сарынхаа энэ жилийн дугаараар аймаг болгоны брэнд бүтээгдэхүүн оюуны болон гарын ур хийц одоо орсон бүтээгдэхүүнүүдийг бас танилцуулж үзүүлж байгаа. Манай нэвтрүүлгийн зочноор ирсэн урлаач Пунцаггүй маань бас энэ чулуун дээр одоо брэнд бүтээгдэхүүнээ хийж байгаа. За эндээсээ та нэг дурдна. Энэ бүтээгдэхүүн бол 2012 онд хийж эхлээд 2013 онд аймгийн 90 жилийн маань хүнд төлөөлөгчдийн бэлэг дурсгалын бүтээгдэхүүнээр шалгараад Хэнтэй аймгийн брэнд болсон бүтээгдэхүүн байна. Энэ бол Хэнтэй аймгийн Дадал суманд Эзэн хаан Чингисийн 800 жилийн агаар болсон гэрэл төшөөний загвар юм аа. Энэ бол одоо байгалийн ногоон гантиг дээр аймгийн аварга малчин гэж одоо металлаар хийгээд дээр нь одоо энэ төмөн насан хэм хүрээтэй зузаан тавгын дээр таван уршуу малын эцэг малыг цагаан цалин цагаан мөнгөөр цохиж хэлбэрлж ирсэн юм бүтээл байна. За Пунцаггүйдээ баярлалаа. Сар шөндөө сайхан шинэлэрээ. За баярлалаа. Ажиллаа гэлтгсэн. Баярлалаа тань. Ингээд дэлгэцэн дээр дэлгэн тавьсан энэ хүнсний брэнд бүтээгдэхүүнийг танилцуулно гэж тамгын газрын мэрэгжилтэн нэмийн ган адиаг үрья. За сайн байна уу? Сар шөндөө сайхан шинэлж байна уу? Сар шөндөө сайхан шинэлж байна уу? За бүтээгдэхүүнүүдээс танилцуулахгүй. Одоо үнтийн нутгийн зам болон болгон маргын цэцгийг үл гэхдээ үйлдвэрлэж талхаа мөн гэхдээ ингээ хөрөнгөөрөө эс гэж үйлдвэрлэж хэргэлдэг хүнсэндээ за мөн Хэнтэй аймаг бүдэн шувны өндөг гэдэг энэ бүдэн шуу гэдэг хувцаат компани манай бэрх тосгонд одоо энэ шуугаа үржүүлээд өндгийг гаргаж Монгол орны Улаанбаатар хот болон Монгол орнд ингэж түгээж ажиллаж байгаа. А мөн манай Хэнтэй аймагт мах боловсруулах үйлдвэрээс юм бүтээгдэхүүн гаргаж байгаа. Мах нөгөө юуны халуун аргаар мах хатааж борцыг үйлдвэрлэж ингээд одоо жижигэлж нунтаглаж шууд хоолнд ихэд бэлэн хэлбэрээр ингэж гаргаж байгаа. Энэ бол хунчир гэдэг дараагийн бүтээгдэхүүн манай Хэнтэй аймгийн Хэрлэн Буян Улаан тосгонд одоо тарж ургуулдаг. Энэ нь болохоор маш олон тийм биологийн идэвхт бодистой аргаах бодистой эми ургамлын гол түүхий болсон бодис байгаа. Улаан наманд орсон бүтээгдэхүүн. Тийм. Анхаа маш нэг ховор аргаах бодис үнэлттэй бүтээгдэхүүн байгаа. А энэ болохоор манай тожил хийцэн мөнгө аяга хормын болт хоёр барилсан байгаа. Тожил хийцэн эмэл яг тэр байгаа. Одоо тэр тухайн тожил гэж хүн өөрөө хийсэн эмэл нь. За баярлаа. Ингээд яалтчгүй одоо Хэнтэй нутгийг зорин оцсон хэн бүхний одоо амтлах туртаа, эдэх туртаа, эдээ ундааг бас өнөөдрийнхөө нэвтрүүлгийн хамт дэлгэж тавилаа. Сар шиндээ сайхан шинэлэр. За баярлаа. За манай нэвтрүүлгийн хамт Монгол улсын одоо байгаль орчны гавьяатай ажилтан гудааж ахын ухааны доктор за манай хан Хэнтэй нутгийн одоо засаг даргаар ажиллаж байсан Цэдэн Дамбын Балдан дорж байгаа одоо морилн ирсэн байна. За өнгөрсөн жил 18 онд манай аймаг Шамгүй амжилтанд хүрсэн байна. За мал 4600 гэдэг бол одоо их том тоо. Нэг талаас их баярлуулжтай тоо. Манийг аймгийн дарга байхад 2 гаруй жилийн өмнө сая 200 орчим байсан шүү дээ. Тэр ингэж өснө гэдэг бол ер нь маш их хөдөлмөр хүч одоо санаачлал гарсан ийм одоо ажил болсон байна. Зүүн аймгууд дотор өнг үзмжээрээ том багаараа биш өнг үзмжээрээ ер нь бараг тэргүүлж яануу гэж миний хувьд өөр аймаг болоод гэж бодогдгоо яадаг бодогдгийг юм. Энэ бол их том ажил. Ингээ ирэх ондоо одоо олсон амжилтаа Улаанбаатарт гаж хан Хэнтэй шуудгынхаа барилгыг удаан жил өргөлсөн энэ жил лент хайчлах болдгоо гэ та нартай зөвлөё. Ингээд сайхан баярлаарай. За ингээд өнөөдрийн манай нэвтрүүлгийн маань зочин хоймрт Монгол улсын гавьяач үжигчин дуучин Санжаагийн Нансалма хүрэлцэн ирсэн байна. Та сар шиндээ сайхан шинэлж гин үү? Оо сайхан шинэлж гин. Хэнтэй аймагт урлаг байгуулагдсан 60 жилийн ой. Ардын дүүжгийн хан Хэнтэй чуулга үүсэн байгуулагдсан 35 жилийнхээ ойг ахмадуудтайгаа нийтдээ өнөр өтгөн сайхан тэмдэглэж өнгөрүүлсэн ахмадуудын тоглолтыг хан Хэнтэйчүүдийнхээ нийт хөдөлмөрчдөө тоглуулж нэгэн 3 өдрийн баяр баясгалыг үзүүлсэн. Ирж байгаа онд эрүүлэнг аз жаргалаар дүүрэн юу сансан 9 цагаан хүсэлт нь биелж байхын өлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлээд сар шиндээ сайхан шинэлэрээ.
задран ирж байгаа шорон гахай жилд бол төр улсын хановчтой бодлого зохион байгуулалт үйл ажиллагаа явж Монгол түмэн Монгол хүн бүрийн оюун сэтгэлгээнд үндэсний бахархалт үзэл дэлгэрч батарсан энэ дээрээ суурилсан улс төмнийхээ түмэн олныхаа ави нэгдлийг хангах ийм их сайхан ажил явагдана гэдэгт бол итгэл төгс байна. Ингээд эрдэм ухаан сэтгэл оюун нь далай баян эд баялаг мал сүргэн налай баян эв нэгдэл нөхөр ёсн гагнаас баян эрүүл мэнд амгалан жаргалн төгөлдөр баян байж өлзий дүүрэн өлмий бат оршихын ерөөл өргөё. Хүрээ. Хүрээ. Баярлаа. Хинтийн нутгаас өнгөрсөн онд ажил үйлсээрээ тэргүүлэн ажилласан олон одоо аж ахуй нэгж байгууллагууд байгаа. Түүн дотроос бас хамгийн шилдэг болсон Хам бүргэд компани мэдээллийг энэ дашранд үзэгч та бүхэндээ хүргэе. Хам бүргэд хинтий хязгаарлагдсан хариуцлагатай компани нь анх 2003 онд цайны газар бильярд хүнсний дэлгүүрийн чиглэлээр 10 ажилтантай үйл ажиллагаа явуулж эхэлсэн бол одоо бие даасан 4 компани болон өргөжиж 60 гаруй ажлын байр бий болгож чадсан орон нутгийн шилдэг бизнесийн байгууллага юм. Эдгээр компани сүүлийн 2 жилийн хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлд 129 сая төгрөг, улсад 211 сая төгрөгийн татвар төлсөн бөгөөд татварын ерөнхий газрын дээд чагнал шилдэг татвар төлөгч байгууллагаар 2 удаа, нийгмийн даатгалын газрын дээд чагнал шилдэг шимтгэл төлөгч байгууллагаар 2 удаа тодорчээ. Мөн 2018 онд худалдаа аж үйлдвэрийн танхимын Grand Prix шагналд хүртсэн бөгөөд аймгийн бизнесийн шилдэг байгууллагаар 2 удаа, аймгийн шилдэг ажил олгогч байгууллагаар тус тус шалгарч байсан Хинтийн аймгийн шилдэг бизнесийн байгууллага юм. За би Хинтийн нутгийнхаа бизнес эрхлэгчдийн хувийн хөвшлийг төлөөлж энд хүрэлцэн ирсэн байна. За ингээд Хинтийн нутгийн бизнес эрхлэгчдийнхаа өмнөөс Монголын нийт ард өмнөдөө нутгийн зон олондоо хай жилийн сар шинийн мэндийг дэвшүүлж төрлөөрөө түмэн амгалан илгээрээ инх амгалан байхын үлзийтэй эрүүлийг өргөн дэвшүүлье. За ингээд дараагийн микрофоныг Хинтийн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батсайханд шилжүүлье. Хинтийн аймаг улиран удаж байгаа нохой жилдээ амжилт хүтээлээр дүүрэн байж бүтээн байгуулалтын ажил хийсний зэрэгцээ иргэд рүү гэр бүл рүүгээ хандсан олон ажлуудыг зохион байгууллаа. 2018 оны гэр бүлийн хөгжлийг дэмжигч жил болгон зарлаж төрийн үйлчлэгийг иргэд төрөх хөрөнгө зорилгоор 18 сум 84 багийн 20 гаруй мянган иргэдэд 11 төрийн байгууллагын 43 төрлийн үйлчлэгийг үзүүлж ажиллахын зэрэгцээ гэр бүл эрүүл мэнд төслийн хүрээнд нарийн мэрэгжлийн эмч нарыг хөдөө сумдад ажилуулж 7000 гаруй иргэдийг эмнэлгийн нарийн мэрэгжлийн үзлэг шинжилгээнд хамруулла. Ингээд айшлан ирж байгаа гахаа жилдээ та бүхэн маань сар шиндээ сайхан шилцгээгээрэй. Ерөөл Батсайхан орших болтугай. Эрхэм үзэгчдээ Монгол төвний мэд нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Манай нэвтрүүлгийн үзэгчдийн нүд сэтгэлийг милахаар Хинтийн аймгийнхан маань нэгэн сайхан уран бүтээлийг өргөн барих гэж байна. За ингээд хөгжмийн зохиолч Базарбаан Авримэд, бүжигдэглээч Цэндин Оюн Баатар нарын хамтын бүтээл наадан дээр бүрээд бүжгийг Ардын дуужгийн хан хинтэж болон уран бүтээлчдийн үргэснээр сонирхон үзцгээе. Thank you.
9 цацлын үдээр сүүн цацлаа өрөхөд ерөөл билгийн үлрэл инх сартай залгна. Хадган хөх тэнгэрт хаан шонхор дүүлж хан уулын оройд наран туяага тусгана. Мендийн ерөөл хурсан инх баярт учралтай мөнх тэнгэрийн ивэлээр мэнд сайхан золгож байна. Монгол зон олон минь сар шиндэн сайхан шинлээрээ.
Тухайн бэлчих мал сүргэн баян, найган шуугах тарайн түрүүн баян, намрын бүх ариун хорн баян, найман зууны намтар түүхэн баян, их хорм мин иймил баян билээ. Зээр цахилсан талан нарвин, зэрэглээ наадсан говин нарвин, буянт малын шимэн нарвин, бууж мордох ёсон нарвин, их хорм мин иймил арвин билээ. Соёмботтогн намирх салхин ариун, солонго наадсан тэнгэрийн ариун, сод хүмүүнийн сэтгэл ариун, соёлон мөрдийнхэн хөлс ариун, эх орон минь ийм л ариун билээ. Цадиг түүхийн мөрн цагаан, цайгаа дээдлэх сэтгэлийн цагаан, царам уулсынхэн орион цагаан, цаг тооны баярн цагаан, эх орон минь ийм л цагаан билээ. Монгол төмний их хүндлэл цагаан сарын баярт зориулан үзэгч төмөндөө жил бүрийн хаврын тэргүүн сарын шинийн нэгэн өргөн барьдаг Монгол төмний мэд нэвтрүүлэг маань энхэн зуурд энхүү ёстол хүндэтгэлийн дээдээр өндөрлөх гэж байна үзэгчдээ. Иргэжлийн бэлгийн тоглолын ам цагаан булган жилдээ уулцхын ёроол дэвшүүлье. Баярлаа. Баяртай үзэгчдээ маань. Зурган цагаан шиний